За сайн бацхан үзэгчтэй. Энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн манай ээлжид фрим подкастын дугаар энхүү эхлэхэд бэлэн боллоо. За өнөөдөр надтай хамт манай зөргөө байна. Өглөөний мэнд зөргөө. За өглөөний мэнд. За тэгээд өнөөдөр бужуу бит хоёрын хувьд та бүхэндээ бас ээлжид нэг подкаст хүргэхээр бэлэн болоод байна. За энэ юу гэхээр скуба дайвинг буюу өнөөдрийн хувьд бол одоо далайн ёроолоор далайн агуугаар сэлж хагаад энцсэн дөрвөн юм бас иминдэлтэй тохиоллыг та бүхэндээ хүргэх гэж байна. За юуны өмнө юугаа хоёлаа подкаст эхлэх өмнө бас нэг урайлга хэлэх нь зүг байх гэж бодлоо. За 100 цаг болж байна. За бүгдээр одоо хүл хорой үл харгалзан одоо маш их аялж алхаж зугаалж тэ одоо кемпинг хийж байна. За гэхдээ нэг зүйл аягүй чухал байдаг шүү дээ. Нөгөө хог хаягдл гэдэг тэ. Хог хаягдлын зүйл бол одоо энд одоо богдуулаарч чинь явгаа аял хийж явах, дугуйтай аял хийж явах үед бол нэлээ бас харагдаж байна. За тэгээд манай аялагчид маань одоо хөдөө хээр аялахдаа та хэрвээ хогоо авчирсан бол буцаагаад бас хогоо авч явах нь болгой хөлөө зүг байдаг тийм ээ. Уул мөргөө аялах. Уул мөргөө аялах зарчим гэдэг бол маш чухал шүү дээ. Тэгэхээр аль болох эко байх, аль болох одоо мэдээж хүн бол заавал хог гаргадаг тийм хүн бүр өгч явахдаа хүртэл хог гаргадаг. Тийм учраас хог гаргадаг одоо хүн гэж бол байхгүй. А тийм учраас аялахдаа та бүхэн аль болох эко аялаад тэгээд одоо нэг удаагийн усны савны оронд одоо яг ийм савтай ус ч юм уу те авч яваад аль болох өөрөөсөө хог баг гаргаад хог гаргасан бол байгальтай үлдээхгүйгээр хогоо эргүүлээд аваад явах нь бол одоо байгальтай ээлтэй хандж байгаа уул мургу аялж байгаа тийм хөрөлийн буу орчиндөө ээлтэйгээр аялах. За энэ урайлгыг та бүхэндээ гаргаж байна. За ингээд кейсээ эхлэе. Өнөөдөр бид нэрт дөрвөн кейс байна тийм ээ. Одоо шумбагчтай талаар дөрвөн кейс байна. Дөрвөн кейс бол дөрүлээ бас их сурвалжуудыг ашигласан байгаа. За эхнийх нь бол мэдээж энэ Чинбат багшийн бичсэн энэ байгалийн зүүн гайхамшиг гэдэг нэртэй юм ном байгаа тий. За энэ дээр бол одоо байгалийн өвөрмөц сонин тогтцтой тийм газруудыг нэлийн одоо бичиж үлдээсэн байдаг. За одоо Ниагарын үрхрээч гэдэг юм уу. За тэгээд эндээс бол бид нар нэг кейсээ авсан байгаа юм л да. За дээрээс нь бас нэг номыг энд танилцуулбал энэ хятадар байдгийн энэ бол Шизэ Ибай Зэран Чижин гэдэг одоо дэлхийн алдартай 100 үзэсгэлэнтэй газар гэдэг. Өвөрмөц тийм тогтцтой үзэсгэлэнтэй газар гэдэг. За эндээс бол энэ ихэд 3 кейс гарч ирсэн байгаа. За нөөс Дерк Фонтейн, за мөн одоо нөгөө юунууд Австралийн шафт гэдэг юм эсвэл бол гарч ирсэн. Бид нар бол энэ номноос бол ерөнхийдөө их сурвалж авч тэгээ мэдээж одоо интернет дээр байгаа материалуудыг за мөн одоо орос хэл дээр, англи хэл дээр байгаа подкастуудыг үзэж бэлдсэн байгаа. За эхний кейс дээр маань юу байгаа вэ? За эхний кейс бол 2000 оны хавар Орсын одоо аялагч 24 настай жуулч Юри гэж хүн залуу байгаа. За энэ хүн маань болохоор Ивдийн нэгэн одоо энэ нуур юм уу, далайн юм уу ч одоо хог төрх одоо талайн Сена хог гэсэн байна. Нөгөө Сена хог гэдэг нь дайм байлдаа их болдог гэсэн үг тийм. Тэнд одоо яг 116 метрийн гүнд одоо шумбалт хийж байгаа энцэн тохиолдол байгаа. Энэ талаар ярилцъя тийм ээ. За, Юри Липски тий, Юри Липски гэдэг одоо Орсын жуулч байна. 2000 оны 4-р сард одоо Египтийн тэр одоо Дахаб гэдэг яг одоо нөгөө бидний өмнөх одоо шумбагчтын дугаар дээр ярьжсэн юм доошоо ингээд талаар Орсон хонгил байгаа юм л та. Тэгээ нэг нийт гүн нь бол нэг 116 метр гүнтэй юм газар. За, гаднаас бол их гоё харагдана бид нар одоо зургийн нэг нь. За, тэгээд ийшээ бол ер нь жуулчд их очиж одоо сэлдэг юм байлээ. Одоо ер нь тэр ревю TripAdvisor эдрийг харж байхад бол нэлээд очиж сэлдэг, шумбдаг. Тэгээд шумбалтын аялал бол нэлээд одоо хийгддэг юм байлээ. За, энд бол маш үзэсгэлэнтэй боловч маш аюултай. За, тэгээд тухайн үеийн тентхийн шумбагчид бол одоо нөгөө яг тэр шумбалтын аяллалыг ахалтдаг хөтчнөр бол одоо маш өндөр шаардлага тавьдаг. Жуулчдыг бол ирээд сэлсэн ч гэсэн одоо тусгай бэлтгэл хийх ёстой. За, тусгай тоног хөрөмж хэрэглэх ёстой гэдэг. Бид нөгөө өмнөх дугаараараа ярьж ирсэн шүү дээ. Нөгөө яг нөгөө гүний шумбалт хийх зөв тохиолдолд бол агаар өөрөө айгу тийм нөгөө зүгээр энгийн хүчил төрөгч юм боллоо гэхээсээ илүү гели хүчил төрөгч азот холсон юм боллоо нэг ашиглах хэрэгтэй. Тийм, тусгай боллоо байгаа шүү дээ. Тусгай боллоо ашиглах хэрэгтэй. Тэгжиж нөгөө усны гүнд бол нөгөө нэг даралттай орчинд, хүйтэн орчинд бол одоо нөгөө агаарт нөгөө хүчил төрөгчтэй ч юм азотанд хордохгүйгээр ингээд одоо амьсгалах боломжтой гэж ингэж ярьж ирсэн. За, энийг бол төрөөч нөө шумбалтын юм дээр ярьчихсан учраас дэлгэрүүлж яриад яах вэ? За, Юри Липски өөрөө тэр одоо яг одоо тэр нөө гүнлүү шумбахад одоо тэр Дахабын яг гүнлүү ингэж шумбахад арч гэж яриад байгаа юм л да. Арч гэдэг нэг юм одоо ийм одоо манайхаар бол арк шиг юм байна. Яг тэр нь бол яг тэр яг гүнлүү шумбаа тэр арч руу хүрэхэд 29 м сэлэх юм билэ. А тэгээ 29 м-ийн дээгүүр ерөнхийдөө шумбагчд сэлдэг юм байна л да. А тийшээ гүнлөө орох гэвэл арай өөр шаардлага тавигддаг. Жишээ нь бадлоонууд тусгай байх хэвээр
бүр 2-7 хоногийн турш бэлтгэгдсэн байх хэвээр. Тэгжиж бүр тэр гүн лүү харанхуу орчин лөө орд юм байна. За гэтэл манай Юри Липски гэдэг энэ жуулчин маань бол өөрөө нөө бүр гүн лүү сэлхийг бол хүссэн юм шиг байна. Одоо судлаад байхад тийм ээ. Тэгээ гүн лүү сэлхийг хүсээд хамгийн гол нь өөрөө юу яасан байгаа шүү дээ. Нөгөө айгүй олон хөтлөгч нарт бол шаардлага одоо нэг ерөөхдөө шаардлага жоохон хүсэл тавьсан байгаа тийм. За би ингээ гүнлөө ормоор байна гэдэг тийм. Ерөөхдөө нөгөө нэг одоо юу гэдгийг жижигхэн нэг юм сургалт маягийн зөвлөгөө авах маягтайгаар уулзаад явсан байгаа шүү дээ. Одоо манай дээр юу хийгээд болж маань тийм. Тэгээд тэн дээр нөгөө өөрөө бол яг хамгийн гол нь бичлэг хий. Яг тэд хамгийн бүр гүнлөө шумж байгаа ингээ би бичлэг хиймээр байна гэд тэгсэн байгаа. За тэр өөрийнх нь уулцсан хүн бол Терек Омар гэдэг одоо орон нутгийн одоо усан энэ шумбалтын хөдөж байгаа юм л да. Тэр бол татгалцсан байгаа юм л да. Үгүй ээ. Нэгдүгээр та тусгай бага хэрэгсэлтэй байх хэвээр. Хоёрдугаар та таныг би 14 хоногийн турш гүний шумбалтанд бэлтжиж та бүхэн ингээ гүнлөө орох хэвээр. Тэрнээс нааш болохгүй гэхэд юури бол би 2 хоногийн дараа буцаад Москва нисэнэ. Тийм учраас би одоо заавал ормоор байна гэсэн. За тэгэхдээ Терекомор бол татгалцсан байдаг те. Ингээ юури дипски бол нөгөө өөр бас бусад нөгөө юу нөтөр очисон байдаг шүү дээ. Нөгөө шумбалтын ахлагч нар руу очиод бас яг энэ хүсэлтэд тавьсан болж бүгд татгалцсан байдаг. За энэ бол яг бодит шалтгаантай тийм ээ маш аюултай учраас а тэгээд тэр өдрийнхөө үдээс хойш 4 цагийн үед гэж байгаа. А яг тэр тухайн нэр 70 хэрэг дээр амарч исэн хүмүүс бол нэг хүн ингээд шумбалтын одоо нөгөө хувцсан хөмсөд боллооноо зүгээд тэгээд дээрээ ингээд толгой дээрээ камер бэхэлж хагаад тэр дахаа би нөхрөө бол орсныг бол хүмүүс харсан байгаа тийм. За тэгээд алга болсон. За 2 хоногийн дараа бол нөгөө гэрийнх нь Юрийг бол Москвад тосч исэн. Та гэтэл Юри бол онгоцноосоо бууж ирээгүй. Ингээд ээж нь бол цагтад мэдгэцсэн байдаг. Улмаар Египтийн одоо аялал жуулчлалын товчоор холбогдоод ингээд одоо сургийг гаргасан байна. За ингээд бол мөрдөж үзэхэд бол яалтчгүй тэр ус руу орсон хүн бол юури болох нь ер нь тодорхой болчихж байгаа шүү дээ. Тийм, тэгээд тэр нөгөө Египтийн тэр одоо хамгийн сүлд уулцсан тэр одоо шумбалтын бага шүү дээ. Тэр Комор гэдэг. Тэр хүмүүс нь болохоор яг тэр авралтын одоо аврах багийн одоо үйл ажиллагааны яг багтаж. Тэгээд тэр хүмүүс болохоор юу ихтэй гадралсан байна л да тийм. За ийм одоо юу гэдэг юм орсч болж алга болчлоо гэдэгт ихтэн за энэ хүн бол яг тийшээ орсон байх магадaltaй гэж яг тэндээс ирэл хайгуулаа эхэлсэн баг. Тэр одоо талын гүн рүү. Тэгэл яг тэндээс нөгөө цогцсон. Олсон баг. Тэгээ яг далайн гүнд нөгөө 116 м бүр шумбжиж юуг гаргаж ирж байгаа шүү дээ. Тэгээ юуг гаргаж ирэхэд юуригийн толгой дээр нөгөө камер байсан. Тэгээ камер нь одоо асфальттай л байсан тийм. Тэгээ тэр камерын бичлэгийг болов тэд нар үтсэн баа. Сүүлд бол яг хөө интернет дээр бол энэ камерын бичлэгүүд бол тавигдсан. Яг бид нар бас оруулна. Ер нь бол та бүхэн яг Юри Липски гэдэг яг YouTube дээр ч юм уу хайхад яг өөрийнх нь нөгөө толгойн дээр бичлэг 17-18 минутын бичлэг байгаа. Тэгээд тэр бичлэгийг ингээд үзэж байхад ерөөсөө яг тэр тухайн үеийн одоо чадварлаг одоо Америкийн, Канадын, Австралийн шумбагчид бас тэр бичлэгийг үзсэн байгаа юм л энэ хүнд яг юу тохиолдсон байж болох вэ гэдэг. Тэгээд үзээд дүгнэлт хийж байхад бол маш хурдтай доош шумбсан байгаа гэж байна. Яг эхлээл нөгөө тэр чинь өөрөө орохгүй бол камера ингээд асааж аваад толгой дээрээ хийгээл бэхэлж аваал те. Тэгээд доош шумбаал эхэндээ бол аюу гой байгаа нөгөө ингээд усны нөгөө мандалд ороод дээр нарны гэрэл тусч орж ирэл те. Тэгээд явандаа шумбаал нилээн доош ороод аюу хурдтай шумбаад байна гэж байна. Тэгээ шумбаад хамгийн гол нь юуригийн нэг аюултай юм нөгөө одоо тэд нар чинь ингээд живэд гэсэн тохиолдолд нэг юм аврах хантаа зугаа штэ. Тэр аврах хантаа захаа нэг гогцоос ингээд татхаар хийлэгдээд буцаад дээшээ хөнгөжтэй юм байна л да. Life face чих тээ. Life face гэж ярьдаг штэ. Тэрийг ингээд нөгөө бичлэгэн дээр нь харахад ингээд татаад байгаа. Тэгээ нэг ажиллахгүй байгаа хөөхгүй ингээд татаад угцчаад байгаа. Сүүл рүү ингээд бич нэлээд сандарч байгаа нь мэддэд байгаа. Тэгээл яг ингээд доош айгу хурдтай унаал живэлэг эргэлзээл тээ. Тэгээд яг 116 метрийг яг гүнд очоо. Тэр яг тэр дахабын гүн юу болов юм? Яг тийм тэгшин биш юм байна. Бас юм жоохон юм налуу юм байна. Тэгээл тэр налуу дээр ингээл яагаад самардаал доош ингээд ам тэмцээд байгаа байхгүй. Тэгис тэгж байгаа л тэгэл. Тэгэл амьсгаан хүндрээл. Яг энэ сонсохоор амьсгаан айгүй хүнд болж ирээд тэгэл байхгүй болчихж байгаа. За энэ дээр ингээд одоо Юри Липскид бол юу тохиолдсон? Тохиолдсон нь бол ер нь айгүй ойлгомжтой болж байгаа. Тэр бичлэг бол өөр айгүй том хүмүүсийн баримт болчихж байгаа. Маш харамсалтай. А тэгээ сүүлд нь бол Терекомар хэлсэн байдаг шүү дээ. Би энэ бичлэгийг гаргаж ирээд ээжд нь өгсөндөө би харамссан гэж дээ. Ээж нь бол ерөөсөө ингээд тасралтгүй ойлаад маш их шаналж байсан. Тэгээд би энэ бичлэгийг ээжд нь үзүүлээд ингээд яг хажууд нь би өөрөө хараа зогсож байхад бол маш харамсалтай байсан гэж тэгж бичсэн юм дээр ярьсан байдаг. За тэгээд Юри Липски бол маш харамсалтайгаар ингээд одоо өөрийнхөө одоо хитрхийн одоо эрсдэлт шунсан эн цангасаа болоод өөрийнхөө ингээ их удаа амнаас нь эндсэн байгаа. За энэ дахаб гээд одоо энэ Египтийн Сена хавьд байх энэ одоо альтерг руу болвол яг хуу зүгээр баримт судлаачд бол тэгдэг юм байлээ л дээ нэг
ерөнхийдөө жилдээ нэг 10 хүн ер нь энд ингэж ороод энд идгээ гэсэн нэг юм тоо гаргаж ирсэн. За тэгтэл яг тэр нөгөө аврагчд бол тэгж байгаа байхгүй. 10 гэдэг бол наа чинь зүгээр бас яг нэг нүгөө ярихад нөгөө аялж жуулчлагаа аврахын тулд гарсан тоо. Гарсан тоо байна. Ер нь бол 200 хүн. Тэ одоо 10 жилийн хугацаанд нэг 200 хүн 10 хүн бол энд ороод эндсэн сүүлийн 10 жил гэж хэлчихэж байгаа байхгүй. Одоо жилдээ 20-с 21 хүн ерөнхийдөө тийшээ ороод инддэг байх юм шиг. Тэгэхээр тэнд бол хүмүүс очиж сэлэх, шумбах, шумбалт хийх одоо маш дуртай юм байна. За тэгээд ийм харамсалтай тохиолдол болсон байгаа. За хоёрдугаар кейс маань далайд биш юунд болсон байгаа шүү дээ. Нөгөө Өмнөд Африкийн бүгд 8-р улсын одоо нөгөө Йоханнесбург гэдэг айгуу том хот байгаа шүү дээ. Йоханнесбургээс хойш 45 км-ийн зайтай орших Стеркфонтейн гэдэг агуу байдаг. За тэр Стеркфонтейн агуу дотор бол бас одоо нилээн гүнзгий одоо тэр чинь бараг 130-140 м гүнзгий юм. Одоо тэр чинь юм агуу байгаа. Тэгээ 140 м гүнзгий юм юу байгаа. Одоо нуур байгаа тэр агуу дотор. За тэр Стеркфонтейний агуу бол ягаад тийм алдартай юм гэхэлэр нэгдүгээрт нөгөө ЮНЕСКО-гийн өвд бүртгэгдсэн юм байна. Ягаад гэвэл тэндээс бүр 4 сая жилийн өмнө амьдарч байсан байж болох хүний яс үлдээгдлүүдтэй олддог. Тийм учраас одоо нөгөө ЮНЕСКО-гийн өвд 2000 онд бүртгэгдсэн юм байна. Тийм учраас одоо жуулчдаг их татдаг, аялагчдад тэр агуу руу их ордог. Тэгээд тэр агуун дотор юм нууртай. А тэр нуурын хануд нь болох тэр юм юу юм бэ? Швейцар бэлслэг шиг ингээд ийш тийш орсон юм. Аяга ол юм хонгилуудтай байх үү тийм ээ. Тэгээд тэр агууг бол яг бүрэн судлааг юм байна. Өнөөдрийг хүртэл яг одоо тэр агуун тийш орж байгаа тэдэн метр урттай, тэдэн метр гүнтэй, тэр нь мухар, энэ ингээд холбогддог ч гэдэг юм уу тийм ээ. Ерөөсөө юм зураглал гаргаж ирээгүй юм байна. За тэгээд энэ агуу бол ерөөсөө энэ Стеркфонтейн агуу бол ялангуяа нуур нь бол маш их одоо аялагчд. За тэр тусмаа одоо шумбалт усан дагуу агуун шумбалт хийдэг хүмүүсийг бол одоо соронц мэд татдаг тийм ээ. За ингээд 1984 онд 3 одоо шумбагчд тийш орсон байгаа. За тэр 3 шумбагчдын нэг бол Питер Фэр Хаслер гэдэг одоо Өмнөд Африкийн бүгд 8-р улсын иргэн, хоёр найзтайгаа орсон байгаа. За тэгээд тэд нар бол яг бүр ингээд судлагдаагүй ус руу орохоор шийдсэн байгаа юм л да. Тэгээд юу хийсэн байгаа нөгөө юм гайдлайн буюу нөгөө шар утас татсан байгаа. Тэгээ шар утас татаад ерөнхийдөө тэрнээсээ бариад ингээд тийшээ сэлжсэн байгаа. Сэлээд ороод исэн байгаа. Тэгжид л нөгөө Питер Вэр Хаслер болгоор өөрөө айгүй тийм сониуч хүн юм байна л да. Айгүй тийм ерөнхийдөө сониуч учраас нөгөө гайдлайнаа тавьчаал ийш тийшээ сэлээд ингээд явчихсан байна. Тэнгууд найзууд нь очиж барьж аваад буцаалгаа хийх гэдэг нь хэлээ. Тэгээд нөгөө хоорондоо харилцах борд морд байхгүй гэдэг чинь тэгээд л дохоогоор хэлдэм байнал да. Ингээд болохгүй одоо болохгүй гэдэг. Хоёр гурууд тэгж явсан гэж байгаа. Тэгээд жоохон сэлж агаад нэг сонирхолтой ч юм уу нэг агуун хонголч юм уу харахаараа нөгөөдгөө тавиал. Тэгээд явчихдаг юм байна л да. Бас ингээд эргээд харахаар л байхгүй болсон байх. Ерөөсөө л эргээд харахаар л байхгүй болчихдог гэж. Тэгээд энэ нь бол тэр яг үлтер ерөөсөө энэ шумбалтын аялал хийж байгаа яг энэ одоо гайдлайна дагаа явж байгаа юм бол гайдлайныг ер нь болж өгвөл ер нь яг одоо онцгой шаардлага бол тавьж ингэж явж бас болдох юм байна. Яг тэгэхээр тэрийг алдах юм бол төөрөх магадлал нь хамаагүй өндөр байдаг тийм ээ. Тийм аюулгүй ажиллагаа гэсэн үг шүү дээ. Ерөнхийдөө бол аюулгүй ажиллагаа болж таарч байгаа. Тэгээд нөгөө ер нь нэлээд гүнлүүс хилж агаад эргээ харсан чинь байхгүйсэн гэж дөрөвт удаага шүү дээ. Чи 3 удаа ингээ барьж аваад зогсоосон байна. Тэгээд нөгөө хоёр чинь сэлээд энэ тэнгээр хайгаад нилээ явсан байна. Тэгэн гутаа явж ирсэн гайдлайнаараа буцаж гараад одоо цагдаа дууцсан байна тийм. Аврагчдыг дуудаа. За ингээд манай энэ найз ингээд байхгүй болчлоо. Иш ороод алга болчлоо гэд. Тэгээд тийч н аврагчд ирэх гэж 2 цаг болж, 2-3 цаг болж байгаа тийм. Тэгээд наа нэг хамгийн нөгөө боллоо моллоо бүх юм ингээд янзал зэгцлээ тийшээ ороод тэгээ хайжаад аврагчд өөрсдөө төөрч эхэлсэн байдаг. Тэр олон одоо нөхөний нэг алируу нь орсныг мэд чадахгүй байгаа штэ. Тийм тэгээд тэр чи өөрөө бас маш олон нүхтэй судлагдаагүй бас хэдийн аврагч ч гэсэн тэр чи бас өөрсдөө гэсэн бас нэг аялал ажиллагаа бас дээрэснээ тодорхой хэмжээний айц байж байгаа штэ. Тэгээд маш их цаг хугацаа өнгөрсөн. Яг одоо ингээд аврагчд ирэхсээр байтал тэгээд тийшээ орсоор 7-8 цаг болчихсон. Тэгээд шууд өөрсдөө гарч ирээд гэсэн юм байна. За одоо бол энэ хүний аврах юмч боломжгүй боллоо. Энэ хүний агаар бол одоо дууссан байх ёстой. Тийм учраас одоо энэ үнийг бол аврах юмч боломжгүй боллоо. Дээрээс нь бид нэр өөртөө энэ завьыг сайн судлаагүй мдэг учраас бид нар бас өөртөө төөрөх эрсдэлтэй учраас одоо ийшээ бол одоо хүн оруулахгүй. Ингээд шууд одоо тэр аврах албаныхан тэгсэн. Тэгэхэд хоёр найз бол бид нар өөртөө орё. Бид нар өөртөө орё. Ядаж цогцны гаргаж авах гэхэд үгүй үгүй. Одоо ийшээ бол дахиж хүн орохгүй. Бид нар бол ингээ хаалаа гэд. Ингээд ерөнхийдөө аврах ажиллагааг бол хэдэн цагийн дараа нэг 10 цаг 9 цагийн дараа бол зогсоосон байгаа шүү дээ. Тэгээ энэ КСЯ-га төгсөл хэсэгт хамгийн харамсалтай нь нөгөө би бас яг энэ кейсийг уншиж байхдаа шимэд энэ амьд байсан юм шүү дээ гэдэг яг тухай яг энэ кейсийг уншиж байхад тийм мэдрэмж төрчихсөн. Тэгсэн чи яг л нөгөө дараа нөгөө тэр газрын малталт хийж байхад нөгөө юу яадаг штэ нэг хөндөний хэсэг олддог штэ хоорой тэнд манер гарч ирсэн байгаа тий. Тэр их харамсалтай. Тэр тэгээд ингэсэн байгаа. Яг одоо энэ юу Питер Ферслер алга болсноос 6-7 хоногийн дараа гэж байна. Сар 15 хоногийн дараа яг хажууханд нь зүгээр нөгөө малтал хийжсэн хүмүүс яг нөгөө хана ингээд цөмөлж яхад
хан ингээд юу болж байгаа хан цөмөрсөн нурсан гэж байгаа. Нуралт үүсээд ингээд онгохоо гарангуут нь цаашаа түнэл биш одоо хөнгөл шиг юм байсан гэж байгаа. Ингээд чигээр яваад мушгаад орчихсон тий. Тэгээ нөгөө чинь юу юм бол гэж гэрлээ тусгаа доошоо ингээд нөгөө туссан чинь тэр нөгөө шавар байгаа шүү дээ доор нь. Шавар дээр ингээд хүн гişгээд явсан юм мөр байгаа байхгүй. Тэн гут нөгөө хүмүүс их айсан гэж айгаад энд одоо ямар яг л тэр чинь тэнд амьд хүн ч юм амьд ч юм төсөөлөгдөж чинь нөгөө нэг юм сэлүүртэй алхацсан байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө яг хүн гэж ихлэ хараагүй юм шиг байна. Энд жоохон тийм онцгой тийм өөр нэг хүнд нэгдэг үу тийм амьд ч юм байс гэж ойлгоод айгаад сандраад нөгөө хэд нь бас цагдаа нар дууцсан байна. Тэгээд нөгөө цагдаа нар ч яг зэвсэгтэй ирээд тэр юуруу ингээд ороход тэр нь яг тэр хэсэг нь бол нөгөө нэг цаашаа ингээд тэр хонглоор ингээд ороод гарахад бол тэнгийн нууртай нуурын дундаа нэг юм арал байсан гэж байгаа. Тэгээд тэр арал дээр нь бол Питер Вэр Хаслэрийн зогц байсан. А тэгээд тэр Питер Вэр Хаслэр бол тэнд бол 6 7 оны турш тэнд байсан. За тэгээд өсөж өгсөн гэж яриад байгаа юм байна. Яг тэр нөгөө цагдаа нарын одоо тэр юу гэдгийгтэй хүн тэр одоо судлаад одоо тэр хүний хэр амьд одоо байсан хэсгийг шалгах. Ер нь 28 хоног. Тэнд яг амьд одоо аврах одоо баг эрхийг хүлээ гэдэг өрхөн байсан баг. Тий, яг өөрөс нь араас нь бол ирнэ л гэж бодоод хүлээгээд байсан юм шиг байна. Тэгэхгүй бол нөгөө хаал хүнсгүүдтэй л харангалал. Тий, тэгэл ямар ч гэсэн өсөж хангахдаж болнас орсон. Чивж бол насаар байгаа байхгүй тий. Айгүй харамсалтай тохиол. Ингээд юу яасан баг? Хамгийн амар нь нас бархаас өмнө илсэн дээр ихнэр болон ээжтэй маш их хайртай шүү гэж яг ингээд нөгөө бичиж үлдээсэн байгаа. Тэгээ илсэн дээр нөгөө гаргаад. За ингээд ийм харамсалтай тохиолдол бол уул нь уул их хацтай. Яг тэр хонглоод айл нэгээр ороод яг тэр нэг агаартай хэсэгт гарч ирсэн дээсээ байгаа тийм хэсэгт гарч ирээд тэгээ тэнд хүлээсэн байгаа хөх. Тэгээ аврах ангийнх. Тэгэхэд аврах ангийнхан бол нөгөө аврах ажлыг зогсооч байгаа шүү дээ. Тэгээ тэгээд ийм харамсалтай тохиолдол бол энэ Питер Вэр Хаслер гэдэг хүн бол нас орсон. За өнөөдөр бол өнөөдрийг хүртэл бол энэ Стерк Фонтейны агуунууд руу бол одоо хүмүүс шумбагчтайг орохыг бол хоригддаг. Ягаад гэвэл энэ бол бүрэн судлагдаагүй. Гэхдээ энэ нэг айлгчтайг бол зогсоодгүй. Хүний тэр сониуч зангуу зогсоодгүй. Тийм учраас бол ийшээ бас орохыг хүсдэг. Орох тийм хүсэлтэй илгээдэг ороор нь гэж болч бас байдаг. Ийм билээ. Эвидант бүхний зам эсрэг бол нийтэнд нийт. За 3 дахь кейс маань Америк нэгдсэн улсад болж байгаа тийм. Тийм нөгөө чөтгөрийн нүх. Тийм Devil's Hole гэдэг одоо Невада мужийн нутагт байрладаг чөтгөрийн нүх гэдэг. Тийм чөтгөрийн нүхний одоо юу гэдгийг энэ хэмжээ гэх юм уу? Гүний хувьд бол 130 м-ийн гүнтэй. Тийм одоо нөгөө юу байгаа шүү дээ тийм. Одоо хоолой. Хоол байгаа шүү дээ тийм. Тий, тэгээд тэр чөтгөрийн нүх гэдэг нь Америк нэгдсэн улсын тэгээд дөрөвс Невада мужид байдаг. За тэгээд дээрээс нь Ер нь Америк тийм чөтгөрийн нүх, чөтгөрийн нүд, чөтгөрийн чих гэдэг дандаа нэг тийм юмнууд байдаг юм билээ л да. Одоо ингээд нөгөө гүний юм одоо агуу усанд устай. Тэгээд ин гүний олон олон хоолойтой юм агуунууд байдаг юм билээ. За тэндээс бид нөгөө Devil's Hole буюу чөтгөрийн нүхийг ярьж байгаа тийм. Чөтгөрийн нүхний хувьд их онцлогтой. Энэ бол бас далаад биш. Яг нөгөө Stark Fountain шиг их газар дээр тийм. Тэгээд дээрээс нь энэний ус болохоор халуун 33 градусын халуун. Нэмэх 30. Нэмэх 33 градус халуун. Ерөнхийдөө нэг тийм аршаа шиг тий. За тэгээ энд нэг зүйлийн загас амьдрд юм байна. Pulp fish гэдэг англиар тэгээд байгаа нэг юм цинкрок. Зөвхөн энд дэлхийн зөвхөн энд л амьдрдаг. Ийм одоо загас байдаг юм байна. Pulp fish гэдэг. Тэгээд бас биологчдын сонирхлыг нэлээд татдаг. За бас жуулчдын одоо сонирхлыг нэлээд татдаг ийм газар байгаа. За багцаар бол 500 мянган жилийн өмнө яг энэ одоо хөнгөл үүссэн гэсэн одоо геологчдын ийм юу бол судалгаа бол байдаг юм билэ. За ингээд ийшээ бол 1965 оны 6 дугаар сарын 16-нд байсан шиг санаж байна те. А дөрвөн одоо шумбагч тэгээд залуучууд байгаа те. За хамгийн ахмад нь бол 20 настай Паул. За тэгээд тэрний одоо хадам дүү гэх юм уу да те. Одоо эхнэрийнхэн дүү гэхлээр тэгээд хадам дүү Бил, тэгээд 19 настай Бил Контери. За Билийн яг төрсөн дүү Жек, 16 настай Жек. За мөн 20 настай Дэвид гэдэг ингээд дөрвөн одоо залуучууд бол энд ингээд шүн ирсэн байгаа. Шүн ирээд 12 цагийн үед ирсэн гэж байгаа. Шүний 11 12 цагийн үед ирээд ийшээ нөгөө яг энэ одоо энэ ч яг нөгөө уулын мохорт байгаа байхгүй энэ хонгол нь. Тэгээд уулын мохорлоо машинтайгаа дөхөж зогсоод тэгээд одоо тэндээс нөгөө баллоонуудаа аваад тэгээд ерөөхдөө шумбалтанд бэлдэж эхэлсэн. За тэгээд ийшээ явхад бол ингээд асар олон нөгөө нэг юм самбарууд байдсан юм байна л да. За ийшээ орж болохгүй шүү. Аюултай, буцаарай гэдэг аюул олон самбарууд үү тэрийг бол тэд үл тоогоод яг тэр ирмэг дээр очсон байна. За тэгээд яг очоод шумбалтынхаа бүх юмыг бэлдээд ингээд бэхлэлтүүдийг ингээ хий гэдэг хэлж байгаа. Юу болсон бэ гэхээр юу яасан байна. Аа нэг нь хамгийн баг нь боё тэр Джек гэдэг 16 настай залуу. Тэр Джек бол за би ер нь боллоо. Ер нь дими юм байна. Би ер нь боллоо гэдэг үлдсэн байна. А тэгэн гол нөгөө гурван тэг чи өөрөө л мэдгээд. Тэгээд 19 настай Бил, за 20 настай хин
бил юу Дэвид Пол, за энэ гурав бол ингээд хамаагүй бэхэлж аваад тэгээд улаан улаан бүх юм шалгаад тэгээд доошоо ингээд сигнал одоо бие биендээ дохио өгөөд тэгээд шумбалтаа эхэлсэн байна. Тийм, тэгээд манай энэ дөрөв шумбагч маань болохоор уг нь бол нас бага ч гэсэн бас шумбалтын айгу туршлагатай дүр байсан байгаа байхгүй уг нь бол тийм. Гэхдээ энэ дөрвийн туршлагыг ингээд судлаад үзэхэд бол дандаа нөгөө нэг задгаа далаад шумбалт хийжсэн болохоос яг нэг тийм агуун шумбалт бол хайрцангуй баг юм байлээ. Бараг хийж байгаагүй юм байлээ. Яг нөгөө далайн гүм мөн лөө бол орж ирсэн. Гэхдээ яг агуучаа арай өөр нөхцөл гэж өөр нөхцөл орон зайн шахагддаг нэг тэлдэг ч юм уу те. За ингээд энэ чөтгөрийн нөхөд юм байлээ. Дээрээ ингэж өргөсөж ирж байгаа доороо ингээд нарийсаад тэгээд бүр доо танхим гээд айгүй өргөсдөг. За тэгээд энэ зүг рүү голсох дээр одоо бид нар зургийг оруулна. Ингээд нэг юм Brown's Chamber гээд ингээд тэндээ бол бас нэг юм агаартай хэсэг байгаа аахгүй. Одоо хөндөг юм хэсэг байгаа те. За тийм эсгүүд байдаг. Ергээдөө жоохон тийм орсон хүн болоо жоохон толгой ирэх гэхээр те. Тэний харанхуй орчинтой учраас. За тэгээд гэрлээ асгаад мань гур шумбаад за хамгийн баг нь бол нөө Джейк бол гадаа нь хүлээж исэн. Тэгээд шүн 12 1 миг хүртэл ингээд хүлээгээд тэний 3 4 баг 3 цагч хүлээсэн юм уу та. Тэгээд тэгжид Бил хоёр гараад ирсэн. Тэгээ гарч ирсэн ээ. Пол гарч ирээг юм уу гэсэн чинь Джек үгүй үгүй Пол гарч ирээг үү. Та хоёрыг л би одоо харж байна гэдгсэн чинь нөгөө хоёрыг би юу гарах гэдэг учрыг ерөөхдөө ойлгоод за асуудал үүслэх юм одоо хоёлоо буцаад орё гэв. Тэгээд буцаад тэр хоёр орсон баг. Тусдаа салцсан баг юм тий. Дотгошо доошо шумбчонготой салаа явцсан юм шүү. Тэд ингээд Пол нь салаад явцсан юм шүү. Тэгээд Пол нь гарч ирээг үү. За тэгэнгүүт нөгөө хоёр нь Полыг хайх гэж явсан баг. Буцаад орсон баг. За ингээд буцаад орох үед бол хин Дэвид бол айгүй хурдан сэлээд хэсэг гэж байгаа. Бүр нөө Бэйл нь гүцгүйсэн гэж байгаа. Тэгээ Бэйл бүр ингээ гүцгүй сэлсээр байгаа алдцсан гэж байгаа Бэйлийг. Биш хин Дэвидийг. Тэгээ Бэйл за энэ ер нь асуудал боллоо гэд тэгээд буцаж дээшээс хилээд буцаж гараад тэгээд Джек Бэйл хоёр ахトゥ хоёр штэ. Джек Бэйл хоёр бол цагдаа нар гэдээ утсан байна. Тэгээ цагдаа нар ирээд цагдаа нар бол яг тухайн үедээ бол нөгөө одоо юу гэдэндээ ийм олон самбар багч чинь та нар хардгуун мардгуун гэж ята загнааг хүүхдүүд болохоор тэрэндээ бас нөгөө нэг буруу юм хийчихсэн болохоор гимшээд бас жоохон айсан юм шиг байна. Гэтэл цагдаа нар бол ерөөсөө тэгээгүй. Яг сүүлийн тэрийг дурсаж ярьсан баам л да. Одоо юу гэдэндээ одоо ийм олон самбар багч чинь та нар одоо хардгуун юм өдр гэж загнааг байгаа. Хоройтой бүс байхгүй тий аюултай. Гэтэл нөгөө тэгж ингээд нөгөө гомдлолгүйгээр заа шууд аврах ажиллагаа эхлүүлээ. Яг тэр чөтгөрийн нүхэнд айгүй олон удаа шумбалт хийжсэн тэр Jim Hustler гэдэг хүнийг одоо найз танд дуудаж авчирч аврах ажиллагаа хийгээд. За ингээд энэ чинь нэг аврах ажиллагаа бол тэтрийг одоо мэдүүлгүүд яснаас нэг 4 цагийн дараа эхэлж байгаа шүү дээ. Тэгэхэд бол нөгөө хүний агаар бол дууссан байх магадaltaй байгаа хөх нөгөө хоёр залуугийн агаар те алга болчихсон. За тэгвэл Jim Hustler бол найдварт хийжсэн. Яг тэлээр яг нөгөө төрөө хийсэн дээрээсээ доош ингээд нэрисж байгаа шүү дээ. А гэхдээ тэр Brown's Chamber гэдэг рүү н оронгууд агаартай хэсэг байгаа. Зүгээр төрөө тийш орцсон гэж магадгүй гэдэг айгүй их найдсан юм шиг байна. Тэрхийн Jim Hustler бол тэр. Тэгээд тэрэнд найдаж суучаас мань хүн шууд эхлээд тийшээ шилсэн байгаа. Одоо тэр нарийнхан одоо тэр чинь яг нөгөө өргөн хэсгээр ингэж ороод айгүй нарийнхан байгаа хөө яг нэг хүн багтахаар гэж байгаа. Чигэлдэж ордог гэж байгаа. Тий, чигэлдэж ингэж ороод яг тэгээд төнгөд зүүн гарт талаа бариад тэр Brown's Chamber гэдэг рүү орсон байгаа хөө. Тэгээд орсон ороод гэрлээ тусгаад ингэ харсан чинь яг нөгөө агаартай хэсэгт хөндөн хэсэгт ороод ингэ харсан чинь нөгөө хэр байгаагүй. За байгаагүй гэдэг нь доошоо шилсэн байгаа. Буцаж гараад доошоо бүр нөгөө гүн лөө. Тэгээд тэр яг тэр доод танхим гэдэг нь бүр айгүй том юм байна л да. Гэрлээ тусгаад ингэ хана нь харагддаг. Айгүй том юм байна. Тэгээд тэргээр ингэ сэлжээд гэрлээ тусгаад нилээ хайж идэл гэрлэнд нэг юм ойсон байгаа. Айнгут нь нөгөөт чи очоод ингэ авсан чинь нөгөө шумбагчтай маск гэдэгтэй шилэн мэдний шилэн шил тэ. Сүдний шил олсон байгаа. Тэгээ нэг юм хөлний нөгөө сэлүүр олсон байгаа. Тэр хоёрыг ингээ барьж гаргаад аваад буцаж гарч ирсэн байна. Буцаж гарч ирээд ингээд үзүүлж байгаа нөгөө Big Bill Jack ахトゥ хоёрт үзүүлж байгаа. Энэ хоёрыг бид нар оллоо гэсэн чинь маск нь бол Паулийнх байна. Юу нь бол Дэвидийнх байна. Сэлүүр нь бол Дэвидийнх байна гэдгийг таньсан байгаа. За ингээл Jim Hustler уу гэсэн байгаа. За тэгвэл Brown's Chamber дээр хөндөн хэсэгт би очисон. Тэнд байгаагүй. Аа тийм учраас одоо бол бид нар ингээд шумбалт юу гэгээд айгүй олон цаг өнгөрчлөө. Одоо бол агааралгүй болсон баг. Гэтэ ядаж цогц нь гарах хэрэгтэйгээ тэр хоёр дахиад буцаад доош орсон баг. Гүйлөө. Тэгээ цогц нь хайгаад ерөөс олоог байгаа. Тэгээ тэр нь болохоор бас нөгөө хэдийн нөгөө одоо том орон зайтай ч гэсэн цогц сайх хэмжээний боломжтой одоо юу гэдэг орон зай их юм уу тэ тэр хоёр аврагч шумбагчд одоо ингээд ороод тэр одоо хүчил төрөгчийн хугацаанд ер нь цогц олох хэмжээний тийм орон зай байсан байгаа. Тий. Тэгээ хамгийн оо харамсалтай нь цогц нь олдохгүй байгаад хэсэн тий. Гайхаад нөгөө хоёр маань. Нилээ хайж хайж ясан доор дахиад нэг нүхсэн байгаа шүү дээ тий. За тэр нүхэх учиртай байх тий. За тэр нэг доор яг нэг хүн багтахаар нүх гэж байгаа. Яг одоо жишээ нь нөгөө тэр хоёр чинь нарийнх нүхөр доод танхим руу ороод ирлээ шүү дээ тий. Тэр доод танхимын чинь доор дахиад тэр ёроолд нэг нүхэн шүү дээ. Тэгээ тэр нүх бол яг одоо нөгөө банни юм шиг багхгүй.
цорох шиг байхгүй тий. Тэгэл одоо нөгөө бүглийн намгуудноос ордог штэ тий. Яг тийм юм мэдрэгдсэн гэж байгаа. Ингээд нөгөө тэр нөхний ойрлцоо ингээд сэлээд очингууд айгүй тийм хүчтэй урсгал мэдрэгдсэн гэж өөртөө татаад байгаа юм шиг тий. Тэнгууд жоохон ингээд холдос сэлээд тэнгуудаа нөгөө жим хаслуулт тэр нөгөө юм зан юутай чулуутай юм метр гаргаж ирээд тэр нөхрөө ингээд оруулсан баг. Оруулаад явуулал байсан байгаа, явуулал байсан байгаа, явуулал байсан байгаа. 284 м, 280 тий, тий. Айгүй урт утсан ингээд тийш ингээд явуулал тий. Бүр өөртөө гайхаад ямар урт ингээд хөнгөл вэ гэж явуулал байсан ба. Тэгж жагаад яг 284 м гоо яг нөгөө юу н эц дээр ирээл так гэж зогсож байгаа штэ. За тэгэхэд энэ бол ямар ч байсан бүгдээ ингээд юу ч тийш чигээр орчиж байгаа хүн хинж хинж баг чин. Тэгээд за энэ бол ямар ч байсан 284 м-ийн гүн бол байгаа юм байна. А тийм ч юм юм толохгүй байх. За та цааш ингэ сороод байна гэдэг байна. За энээс ч илүү одоо юу байж байгаагүй. Тэгээ буцаагаад юма татсан байгаа. Татс татчихад нөгөө хүнтэйгээ анга дохоогоор иш орох уу гэхэд бол нөгөөт нь бол үгүй үгүй орохгүй. Тэгээд одоо энэ хоёр бол хайш орсон нь бол тодорхой олчлоо гэх. Тэгээд дээшээс хилээд буцаагаар явсан байгаа. Яг л тэр хоёрын зөв шийдэр байсан. Эдгээрт тэр хоёр тэр нөх хэр уртыг мэдгүй. Тэ тэр хэр их одоо юу хоёрдугаар тэр соролт аягүй хүчтэй байсан. А тэгээд дээрэс нь тийшээ орох юм бол но соролт хүчтэй учраас гарахгүй байх магадлал айгүй өндөртэй байсан шүү дээ. Өөртөө ирсэн магадлалтай учраас тэ нэг шумбагчтай алтан дүрэн байгаа шүү дээ. Хамгийн түрүүнд та өөрийгөө аврах хэрэгтэй гэдэг. Тэгээд тэр мэрийг бодож үзээд мань хоёр заа заа ийш орохгүй байт хоёлаа явъя гэдэг. Тэгээд дээшээс хилж гараад тэр нөхний тухай бол ярьсан байна. За тэгээд цогцсон олдоогүй айгүй бол тэр нөхрөө сорогдсон байх магадлалтай гэдэг юм юу. За тэгээд энэ нөх бол юу юм бэ лээ? Бүүр ингээд цаашаа ингээд далаатай холбогддог гэж одоо судлаач. Тэгээд хамгийн сонин нь 2012 онд Мексикт буюу одоо жишээ нь Невадагаас Мексик хүртэл чинь доор ажиг нэг юу юм бэ лээ тэ яг 2000 миль гэж яриад байгаа нэ Америк чинь милээр ярьдаг шүү дээ 3218 км гэж яг зөв тооцоогоор гарч иж байгаа юм л да 1.6 км чинь 1 миль шүү дээ тэгэхээр 3218 милийн одоо километрийн цаана Мексикт газар хөдлөхөд тэр нөхөр цунамигийн давлгаа гарч ирсэн гэж тэгэж хүмүүс одоо эрдэмтэд дээр хоорондоо холбоотой таарна холбоотой. Тэгэж нөө хоорондоо холбоотой юм гэдгийг мэдсэн. А дараа нь чийл биш үү? Бүр урагшаага чийл гээд Өмнөд Америк Андын нуруунд те. Чийл газар хөдлөхөд тэнд бас цунами мэдрэгдсэн. Филиппинд газар хөдлөхөд мэдрэгдсэн. Японд газар хөдлөхөд бас мэдрэгдсэн гэж байгаа. Тэгэхээр тэр бол ерөөсөө ингээд юм ийш тийшээ яасан юм олон тохолоо байна шүү дээ. Олон нод багшин түнийлүүд л багшин байна. Тэгэл тэр ингээд нөө тэнд газар хөдлөхөд цунамиг уусан гэж цүлгэж одоо нэг салгиж гарч ирдэг юм байна л да. Тэрийг бол одоо өнөөдөр бол энэ геологчд одоо энэ судлаачд эрдэмтдүүд бол одоо утал маш их судалж байгаа. Гэтэ яг нэг бүрэн хариулт байхгүй. Тэр нөхөн яг хэдэн километр урттай юм те? Хээр их урттай. Тэр шахуурах шиг соруулга нь одоо яаж ажилтгийн тэр мэрийг бол одоо өнөөдрийн хүртэл бол судлаачд бол судалж байгаа. Тэгээд нэг юм одоо гурав дахь манад одоо гурав дахь кейс бол нэг юм харамсалтай тохиолдол байгаамаа. Эдит дантуудын зам эсрэгтэл митэнд мит. За тэгээд за дөрөвдүгээр кейс дээр бол Австрал болсон үйл явдал байгаа тийм. За Австралийн одоо хэсэгт одоо шафт гэд нэрлэдэг юм байна. Шафт гэж ерөөсөө нэг орцтой нэг гарцтай юм шафт гэдэг юм байна. Одоо нэг хүндий тийм. За 1938 онд Австралийн нэг фермер одоо адуу услах гэж явж байхдаа яг одоо ингэ явж байхдаа адуу нэг адуу нь бүдрээд ингээд унсан байна. Онон гот нь юу тохиолдсон болгоё гайхаад очсон ч нөгөө адуу нэг босоод ирсэн гэсэн юм байна те босоод явсан. Тэгэн гот нь доошоо харсан чинь ингээд цөмөрцөн газар цөмөрцөн. За тэгээ тэрийг ингээд харсан чинь юу ийсэн гэж байгаа. Ийм нүх ийсэн гэж байгаа. Яг ингээд нэг юм хүн багтахаар л нүх гэж байгаа. Нэг том биш те. Тэгээ мань хүн ингээд доошоо харсан чинь ерөөсөө ингээд доор нь бол ингээд яг нэг 5 м зайтай гэж байгаа те. 4.5-аас 5 м зайтай юм ус харагдсан гэж байгаа. Тэг. За энэ чинь ус шүү дээ. Ямар сони энэ чинь газар доорх нуур байна те. Ус байна гэд. Тэгээ тийшээ нөгөө бас нөгөө хэмт юу шидэж үтсэн баг олс чулуу ингэж зангидж хагаад олс шидэж үзүүртэн зангиж чулуу зангид хөндрүүлэх юм ихтэй тий. Айл ингэж хилцээ ингэ явуулаад байсан баг явуулаад нилээ явуулаад 50 м явсан гэж байгаа. 50 м бол таг гал зогссон гэж байгаа. Пах энэ чинь таг ийм гүнзгий юм байж тэгээд тэгээд тэрийг анх одоо тэр фермер бол нээсэн баг юм даа. Гэтэл тэр бол яг гүнд нь хүрээг байгаа. Тэр одоо энэ шафт ингэ харангууд дээр ингэ цоорхоо байгаа штэ. Тэнгууд доошоо ингэ явсан ингээ хоол авган тий. Тэгээ тэнтэн дээр ингээм одоо манайхаар бол овоо шиг юм байгаа байхгүй ингээ нэг пирамид шиг овоо. Яг тэрний оройд тэр чулуу нүрсэн байгаа байхгүй. Тэгээ мань хүн бол нэг тий 50 м гүнзгийгэд бодсон. А гитл бүр тэрнээс л гүнзгий байсан байгаа тий. Тий нөгөө яг тэр хэсэгтээ ингээд нэг одоо юу гэдгийг нэг хэсэг одоо овоор хэсэг дээр нь манирийн тэр нэг олсны чулуу үзүүлдэг чулуу хүрээд а тэрнээс доош болохоор ингээд задгаа бүр ингээд юм хөндөй том. Айгуу том хөндөй байгаа байхгүй тий. Кэв тий. За ингээд цэнгэг устай юм одоо газар доорх ийм
агу гэхтээ усанд автсан юм агуг болж байгаа тийм. За тэгээд за энэс хойш бол энэ одоо шафт бол одоо шафт гэж нэрлэдэг яг бол ганцхан орцтой ганцхан гарцтай тийм. А ер нь аялагчдын судлаачдын тийм одоо шумбалтын багийнхны ер нь одоо сонирхлыг бол 38 оноос хойш суд эрдэмтдийн сонирхлыг татаж эхэлсэн. За ингээд 60 70 оноос эхлээд бол ерөнхийдөө бол аялагчдын одоо юуг бол татаж эхэлж байгаа шүү дээ. Анхаарлыг бол нэлээ татаж эхэлж байгаа. За тий тэгээд энэ шафт австралийн энэ шафт бол яг ийм байна. Шумбагч нөгөө балдуу молоо зүүгээд орох боломжгүй байна. Айгу нэрийхэн. Тим учраас эхлээд орж байгаа дараа нь дээрээс нь нөгөө хэсгүүд авах нь шүү дээ. Тэгээд усан дотор өөрийгөө ингэж бэхэлж ийж тэгээд доош шумт юм байна. Энийн их эрсдэлтэй а гэхдээ бас их сонирхолтой юм байт юм байна. За тийм учраас одоо ингэж зурган дээр яаж үзүүлдэг вэ гэхээр одоо ингэ гурван талд нь одоо аюу байрлуулад багнууд байрлуулад тэндээс ингэж нөгөө шумбагчийн ингэж бэхэлж байгаад ингэж доош ингэж оруулаад 4.5 м гэдэг чинь хөөрхөн өндөр багхгүй тийм шүү дээ. Тэгээд доош ингэж айзам оруулж гаад араас нь тэгээд нөгөө боллоо молоо нь оруулдаг байна шүү дээ. За ингээд 1983 онд бол 8 шумбагч тэ Роберт, Глен, Стивен, за Дэвид, за Кристин эдэргээд тэргүүтээ 8 шумбагчд бол ийшээ орохоор тэ нэг эдэрч зөвшөөрөл авдаг юм байна. Одоо тэгээд энэ агуу ингээд судлангууд ийм байна л да. За яг нөгөө Битөрийн төрөний ярсна овоо хүртэл 50 см. Тэгээд тэндээсээ доошоос хэлэхээр нэг 73 м доошоо бас сэлдэх юм байна дахиад. Тэгжиж яг нөгөө баг тэр нэг агуун гүнд очдөг юм байна. Тэр агуун гүн нь болохоор дотроо цаана нэг юм танхимтай. Тэгээд тэр танхим дээр танхим руу орохлоор дээшээ гавс хөндөй юм байна. Аа, агаартай хэсэг байгаа гэсэн. Үгүй хөндөй биш, агааргүй. Зүгээр ингээд дээшээ юм юу та. Тэгтээ тэр нь усаар дүүрчихсэн тим хэсэг байдаг юм байна. За тэгээд тийшээ ингээд шумбаад орохоор ерөнхийдөө тэр 3 ангилт юм байна. Эхний хэсэг нь бол яг тэр овоо хүртэл одоо тэр шафтаас орцноос овоо хүртэл. Тэр нь хамаагүй амархан юм байна. Нарны гэрэл тусдаг, бүх юм харагддаг, ойлгомжтой. А тэндээсээ яг тэр нөгөө танхим хүртэл доошо дахиад 73 км сэлж байгаа шүү дээ. Тэр нь бол нөгөө нарийнхан харанхуу үзэгт орчин багта асар их нөгөө тоос бужигндаг юм юм байна. А яг танхим руу орохоор бүр ингээ хав харанхуу болчихдаг те. Даралттай юм орчин. Ингээ 3 хэсэг тухаад юмаа л да. Тэгээ шумбагчид бол нөгөө туршлахаасаа хамаараа за 1-р категорил нэгдүгээр хэсэг рүү бид нэ шумбнаа, 2-р хэсэг рүү ингээ шумбнаа, 3-р хэсэг рүү шумбнаа гэдээ орон нутгийн засаг захиргаанаас уулна зөвшөөрөл авах хэрэгтэй юм байна. Өөртөөгээ туршлагыг хилээд үзүүлээд өргөдөл бичээд те. А тэгээд энэ 8 айлгч бол 1-2 дугаар хэсгээс шумбах тэр өргөдлийг одоо тэр зөвшөөрлийг бол авсан байна. Гэхдээ 3 дугаар буюу тэр бүр тэр гүний танхим руу орох зөвшөөрлийг бол аваагүй байна шүү дээ, тийм үү? За ингээд сэлсэн байна. Сэлээд яг эхлээд ингээд бүгдээрээ нэг нэгээрээ ороод ингээд балдоно бэлхлээд ингээд орсон байна тийм. 1983 оны 8 дугаар сард. А биш 5 дугаар сард. Энэ бас үйл явдал. За ингээд 8 шумбагч бол орсон. За ингээд эхлээд бүгдэрээ тэр овоо хүртэл бол ямар ч асуудалгүй сэлсэн. Бүгд ингээд очоод тэр овоон дээр тийм овоон дээрээсээ доошо дахиад сэлсэн байна. Тэгээд яг нөгөө 3 дугаар хэсэг бүгд тэр харанхуу тэр хүн дээр үү тийм одоо тэр танхим гэж нэрлэдэг юм байна л да. Тэр хэсэг рүү ингээд бүгд тэ ингээд харсан байна. Харж харж ийснаа зарим нь шууд тийш ингээд шумбашин боорцсон гэж байгаа. Тэнгуут нөгөө тэнд ахトゥ 3 явьжсэн байна. Зөвшөөрөл аваагүй. Зөвшөөрөл аваагүй байна шүү дээ. Тэгэхээр тэнд ахトゥ 3 явьжсэн томгийн том ах нь Глен гэдэг 24 настай. Тэгээ 25 настай. Тэрний дүү Стивен гэдэг 23 настай. Тэгээд хамгийн бага дүү нь Кристин гэдэг эмэгтэй 19 настай. Тэгсэн чинь том ах нь бол ингээд харж байгаа хэрэгт 2 дүү нь шууд ингээд дагаад орцсон гэж байгаа. Роберт дээр дагаад ингээд орчихсон гэж байгаа. За тэгээд бүгд оронгууд нөө ах нь эхлээд араас сэлэх гэж үтсэн байна. Буцаас татхад бол тэгээд тэнд чинь нөгөө айгүй тоос моос бужигнаад үзэж төрсөн хязгаарлалттай болоод эхлэн гууд ах нь заа би юу юм юу вэ? Овоон дээр очиод тэр нөгөө овоосон чулуутай хэсэг дээр очиод хүлээж ийгээ тэнд очиод ингээ хүлээгээд агаараа шалгаад хүлээж ийсэн байна. Тэгэл агаар нь багасаад ирсэн тэн гууд өөрө гайхсан байна. Миний агаар ингэж муудаж байгаа. Эдэр агаар бас л адилхан одоо дуусах байгаа. Эдэр энэ доор юу хийгээд байгаа юм болоо гэж гайхсан гэж байгаа. Тэн гутлаа агаар нь дуусгаад байсан учраас мань хөндөөсөөс хилээд буцаад гарсан байна. Гараад тэгсэн та тэг нөгөө хэд бол доош ингэж хилээд явцсан. За тэгээд доор сэлсэн доошоос сэлсэн 5 хүн доошоос сэлсэн байна. 3 нь бол ерөнхийдөө буцсан байна шүү дээ. 5 хүн доошоос сэлэхэд тэр нөгөө Глени дүү Кристин, Стивен хоёр байсан. За тэнд Роберт гэж байсан, Джон гэж байсан, Дэвид гэж байсан тийм. За тэгээд Дэвидийн одоо сүүлд ярьснаас бол ингэж байгаа. Мань хүн яг тэр нарийнхаа юугаар ингэж хилээд бүгдээрээ тэр бүр ингэж яг ингэж илгээр бүр ингэж газар наалтсан гэж байгаа юм байна. Нуруу илгээрээ бүр тэгж ингэж хилдэж орсон тэр танхим. Тэгээд орсныхаа дараа бүгд яг энийг зүйлээ ингээ харцнаас нь ойлгогцсон гэж байна. За энэ бол айгүй тэнэг санаа байсан байна гэдгийг ойлгоод буцаж зүтгэсэн гэж байна. Гэтэл зарим бүр ингээ цаашаа сэлсэн байсан болохоор нэг ингээ юу яасан бол төөрөөд ерөөхдөө төөрж гисэн гэж байна.
За эднэр шумбалт хийхээ өмнө бас нэг аягүй том алдаа гаргасан. Нөгөө доошоо гүний тэтэт гүнөө доошоо гүнлүүс хэлнэ гэж төлөвлөг байхна шүү дээ. Тийм учраас нөгөө боллоонууд нь тусгай боллоонууд байгааг байхгүй. Ингийн агаар тавьсан гэсэн үг. Тэгэхээр юу болж болох вэ гэхээр доор нөгөө нитрожен буюу азотын хордлого, хүчилтөрөгч хордлого буюу одоо нөгөө нэг согцсон юм шиг мэдрэмж авдаг штэ хүн. Тэгэхээр тийм мэдрэмж авахаар хүн чинь нөгөө амныхаа аппаратыг тайчин нэг бол бүр ингээд орон зай амьдч мэдрэмжгүй болчин тий. Тэр нөгөө ухамсаргүй үйлдэлүүд хийгээд. Тий аюу ухамсаргүй үйлдэлүүд хийгээд л чам. За тэгэл Дэвид бол ай бүрэн байдал биеснийг ойлгоод буцаж сэлэх гээд тэг нөгөө өдрөө гэрлээ тулсан гэрэл нь унтарсан гэж байгаа шээж жаад. Тэнгууд нөгөө гэрэл нь унтарсан учраас нөгөө агаараа хянаж чадахгүй хэрийг хүчил төрөгчтэй байгаа юм. Тэнийгээс нь тэнд нэлээд сандарсан байгаа. Тэг гэрлээ ингээд бүр гар марандаа ингижиж нүдчиж гэрлээ асаасан байгаа. Асаагаад тусгасан чинь тэр Джон гээд 20 настай байсан. Бүүр тэр доор сэлжээсэн гэж байгаа. Бүүр доор бүр яг анцшгүй байсан гэж байгаа. Төөрч өгсөн. Тэр хүн бүр ингээд бодлаад ингээд ирд шиг гэрлээ тусгаад. Тэгээд жоох ийшээ тусгаад ингээд харсан чинь Роберт хийн хоёр Кристин хоёр бас 28 настай Роберт гээд одоо сэлжтэй 19 настай Кристин хоёр бас ингээд. Тэгээд тэд нар яг нөгөө тэр хөндөр рүү ороод буцаж гарах гээд гарцаа болохгүй. Тэгээд нөгөө дээшээ сэлээ. Тэр чинь нөгөө дээшээ жоох юм уу зайтай авахгүй устаа. Гэтэ зайтай. Тэнгүү дээшээ сэлээд нөгөө таасан толонгууд ингээд нөгөө юугаа хайгаад гарцаа хайгаад гэсэн байна. Тэгээд өөрөө болсны тэтэрлүү сэлгэхлээр болдгоо бас агаарн дуусах гэдэг тийм хүчил төрөгч нь төрөгч нь дуусах тийм шаардсан. Тэнгүүт нь өөрөө буцаад ингээд гарсан байна. Буцаж гараад яг нөгөө овон дээр очиад тэгээд айгүй хурдтай сэлээд дээшээ гараад яасан байна. Гараад аврагдсан ч нөгөө Глен гэдэг том ах нь гадаа байгаа шүү дээ. Хөөс чи миний хоёр дүүг харсан уу? Миний хоёр дүүг тэнд байна уу? Хаана байна? Ирж гинүү яаж гин гэсэн чинь нөгөө төлөө ах руу харангуудаа Дэвид гэсэн байгаа байхгүй. Аа. Толгосчихсон. Тэнгууд нь Дэвид нөгөө Глен чинь том ах нь шууд хамаг юм бэхэлж аваад доошоо сэлсэн гэж байгаа. Сэлэл овон дээр ирэх гэсэн чинь агаар нь таг дуусгаал ихэлсэн. Тэнгууд буцаад сэлсэн гэж байгаа. За тэгэл ерөнхийдөө бол буцаж сэлж явахдаа бол юу болсны бол айгуусаа ойлгосон. За тэгээд тэнд бол дөрөв шумбагч бол маш харамсалтайгаар төөрч эндсэн байгаа агаар нь дусаа. За тэгээд энэ дөрөв одоо эндсэн шумбагчийн цогцыг бол 11 сар 11 хоногийн дараа аврах багийнхан бол гаргаж ирсэн байдаг. За тэр нөгөө 20 настай Джон гээд нөгөө бүр доор сэлжээд нэг илээ тусгаад байдаг. Тэрний цогц бол нас ороод нэлээд хөөд бүр овон дээр ирэх маягтай ингээ гараад ирсэн. За Кристин гээд 19 настай эмэгтэй гээд хэлсэн шүү дээ. Роберт хоёр нөгөө ахトゥу үгүй ахトゥу хоёр биш. Тэр ахトゥу хоёр нөгөө нэг Стивен арай өөр газар нас орсон байдалтай болсон. Тэр нөгөө Роберт тэгээд нөгөө Глени хамгийн багд уу эмэгтэй тэр 19 настай Стивен хоёр бол ингээ биенээ тэгвэрсэн байдалтай олцсон байгаа. Тэгээд нөгөө агаар нь дууссан өөртөө гарч чадахгүй мэтэл хамгийн сүүлд үгүй яг биенээ тэгвэрэл тэгээд тэндээ нас орсон юм уу гэж хараад байгаа. За тэгээд энэ шафт бол ингээд яасан. За тэгээд уул нь бол энэ шафтыг бол дараа нь энэ эндэгдэл усны дараа бол хаасан. А гэхдээ энэ нь бол одоо нэг шумбагчдык бол зогсоогоогүй. Ийш юм шумбалтууд хийсэн. За тэгээд Австралийн тэр орон нутгийн одоо тухайн тэр мужийн захирагч бол яасан бэ гэхээр тэнд ингээд яг нэг овооны овооноос цаашаа сэлдэг хэсгээр самбар тавьсан байгаа тий. Одоо зураг нь байдаг. Тэр самбар дээр юу гэж бичсэн бэл тэр ийшээ орж өөхөх шаардлага байхгүй гэсэн бичгтэй ийм самбар анхаарах самбар байдаг. А гэхдээ тийш бол бас хүмүүс сонирхож сэлэх тохиолдол байдаг. За өнөөдрийн байдлаар бол энэ шафт бол дор хаяж 16 хүний амьнасыг авч оцсон гэсэн юм аа. Үгүй ээ. Ер нь нийтдээ юу? Нийтдээ 16 хүний. Тэгтээ бол зарим одоо шумбагчд бол хэлж байгаа. Иннээс олон. Энэ бол яг дарж хэлсэн тоо байна. Яг хөөе ер нь ингээд эдрийг судлаад явж байхад нэг зүйл анзаарэгдэж байна л да. Нөгөө ингээд янз бүрийн эндэгдэл гарангуй тэр дог аяилжуулчлаа аврахын тулд тэр аяилжуулчлаа усхлыг одоо хэвэн байлгахын тулд тэр тог дарж хэлэх юм тохиолдлууд байдаг. А яг энд нөгөө ажилдаг аврах албанд багтаж ажилдаг хүмүүс бол арай өөр юм ярьдаг байхгүй тийм. За энэ бол энэ ярьж байгаа тоонууд бол бодит тоо биш ээ. Энээс бол дор хаяж 2-3 дахин их байгаа гэсэн юм юу бол байдаг юм билэ. За ингээд бид нэр өнөөдөр 4 кейс ерөнхийдөө ярьлаа те шумбагчд тохиолдсон. За нэг нь Австрал тохиолдсон. За нэг нь Америк нэгдсэн улсын Невада мужид. За нэг нь бол Өмнө Африкийн бүгд найм тусын Стерк Фонтейн гэдэг одоо агууд. За нэг нь бол Египт энэ Синахаг босон энэ одоо юу бол 4 кейсийг бол ярьлаа. За эндээс бол нэгдүгээрт бол энэ мэрэгжлийн одоо хэрвээ та энэ агуун шумбалтаар одоо манад бол Монголд ийм аюул хөгжихийг бол үгүйсэхгүй шүү дээ тий. Одоо манай энэ нуурууд чинь доор нь бол яг үндэ бол мэдхгүй шүү дээ тий. За хяргас нуур дотор их агуутай л гэж ярьдаг, өвсөл нуурыг бас их агуутай гэж ярьдаг. За тэгээд бүр нөгөө Лох Нессийн нуурын нөө мангас гэдэг шиг бас нэг давраг амтан байдаг мэдэг гэж ярьдаг шүү дээ тий. Тий, Оросын мэдээгээр хүртэл нь гарч ирсэн шүү. Хамгийн сонир мэдээгээр хүртэл гарч ирсэн нь Времигаар бэг үзчихсэн. Тэгэхээр энийг сонирхох, судлах ийм одоо аяллийн чиглэлүүд хөгжихийг бол үгүйсэхгүй шүү дээ тий. Одоо хүмүүс угаасаа сониуч амт юм чинь хүн ч өөрөө тийм сонирхох. Манад бол яг агуун тим одоо юу гэдгийг шумбалтууд одоо хөгжөөгөө байгаа ч гэсэн ер нь одоо нуурын ёроолоор одоо
шумбах тэр одоо аяллалууд бол ер нь эхэлсэн байгаа шүү дээ. Ер нь хүмүүс аялал ордог болчих. Тэгэхээр энэ аялыг хийхдээ тэр яг одоо тэр мэрэгжлийн шумбалтын тэр багаж хэрэгсэл ямар байх ёстой юм. За дээрээс нь тэр шумбалтаар одоо мэрэгсэн тэр хүмүүсийн заавар зөвлөгөө тэ зөвлөмж дээр бол одоо маш чухал гэдэг нь эндээс харагдсан л да. Энэ хүмүүс бол ихэнх нь бол одоо дандаа нөгөө бие дааж өөртөө шийдвэрээ гаргаад нэгс нь жоохон дураараа гэх юм одоо тэ ингээд шийдвэр гаргаад явцсан. Тэгээд нөхцөл байдал бол өөртөөх нь тооцоолсноор биш одоо эсрэгээр эргээд улмаар бол одоо ингээд маш харамсалтайгаар эндэж байгаа юм л тохиол. Сургамж юм даа тийм ээ. Тэгээд бас энэ кейсүүдийг ер нь уншиж хахад яг яагаад энэ хүмүүс ингээд бас энд чүүхэр надаа хоёр бодгдсон байхгүй. Нэг нь болохоор ерөөсөө дандаа энэ нөгөө одоо югдийн хоройтой судлагдаагүй ийм одоо нөгөө түүний л өдрө ороод нэгэн өнрөө тийм ээ ороод ингээд эндсэн. Дээрээс нь одоо энэ хүмүүс маань өөрсдөө ер нь тодорхой хэмжээ ус туршлагатай хүмүүс байсан. Туршлагатай хүмүүс бэж байж одоо юу гэдэг нөгөө нэг хоёр төрлийн боллон байгаа даа шүү. Нэг нь энгийн хүчлээ өч нөгөөх нь болохоор тусгай тэр азотоор одоо баяжуулсан ч гэдэг юм уу. Тэгэхэд дандаа нөгөө энэ энгийн хүчлээ төрчтэй баллонтой шумп цаацаа. Тэр нь болохоор одоо ерөөхдөө 30 м-аас доошоо болоод ихэр даралтнаас одоо тэр усны даралтнаас болоод тэр хүчлээ төрөгч нөөшлөлт ордог. Тэрнээсээ болоод одоо нөгөө хүчлээ төрөгчтэй хордох тий азоттой хордох. Тэр тэгээ тэрийгээ дагаад нөгөө ухамсаргүй хөдлөлт хийж эхэлдэг юм. Ингээд бараг согтчихын тийм согтчихсан тий одоо амьдхан гуурсыг ухамсаргүйгээр ингээд хавдаг тийм ээ. Иймэрхүү одоо юу гэдгийг нөгөө туршлагатай байж ш. Тэрэндээ эсвэл бардсан уу яасан. Тиймэрхүү одоо тохиолдлоор ингээд насварцгаацсан байгаа байхгүй ихэнх нь ингээд анзаараад хад тий уншиж яхад энэ судлагдаагүй гүн рүү орох. Нэг тийм хүний хобби юм л да тий тэгээд одоо сонирхолтой байна л да тий. За ингээд өнөөдөр бид нар дөрвөн кейсийг шумбалтын дөрвөн кейсийг ярьлаа. За та бүхэнд сонирхолтой байсан байх гэж найдаж байна. За ингээд бүгдээрээ манай дараагийн ээлжид подкастаар эргээд уулзцагаая. За та бүхэн уул мөргөө аялах зарчмыг баримтлан аялцгаагаарай. За дараа уулзцагаая. Баяртай.